Манай улс холбооны бүгд найрамд Германы улстай батлан хамгаалалт салбарт хамтран ажиллаж байгаа тухайн мэдээллээр бид цагийн өрөөдөө хөтөлбөрөөр үргэлжлүүлж байна. За, Афганистан улсад Германы дайчидтай хамтран үүрэг гүйцэтгэхээр сургалтанд хамрагдаж байгаа Монголын цэргийн багийн ажиллагааны өмнөх бэлтгэлтэй танилцахаар өнөөдөр батлан хамгаалалтын сайд Германы улсаас манай улсад цуга онц бөгөөд бүрэн эрхэд элчин сайдын хамтаар 5 толгойн цэргийн баазад ажиллалаа. Өнгөрсөн өдрүүдэд батлан хамгаалахын сайд зэвсэг түвшний хэд хэдэн ангийн ажил байдлаа танилцсан бол энэ удаа Төв аймгийн Алтан Булгат байрлах 5 толгой дахь цэргийн баазад инхийг сахиулах ажиллагаанд оролцохоор зохиж байгаа Монгол Германы дайчдын хамтарсан бэлтгэл хэрхэн явагдаж байгааг Германы элчин сайдын хамтар сонирхлоо. За, мөн тэрээр зэвсэг түвшний 311-р ангийн үйл ажиллагаатай ч давхар танилцсан юм аа. Энэ бэлтгэлийн шалгуурыг давж одоо үндсэн үүргээ гүйцэтгэх газар орны байдалтайгаа бүрэн танилцгаж тэнд үүрэг гүйцэтгэх зэвсэглэл техник дээр дадлага хийж үндсэндээ тэнд үүрэг гүйцэтгэх газар орондо очиход буугаал шууд үүрэг гүйцэтгэх бүх чадвар одоо тийм шаардлагатай техник хэрэгслээ бүрэн эзэмшээл ингэж одоо явдаг. Тэр одоо бэлтгэл үйл ажиллагаатай танилцлаа. Харин манай улсад цугаа Германы элчин сайдын хувьд хоёр орны хамтын ажиллагаа энэ чиглэлд түлхүү хөгжиж дуршлаг солилцож байгаад талархалтай хандж байлаа. Монгол цэргийн төсвөр төвчээр хатуужил нарийн дэг ёс олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн. Эндэж бид танаа цэргүүдээ суралцах зүйл их бий. Харин өнөөдөр инхийг сахиулах үйлсэд хамтран оролцох гэж байгаа дайчдынхаа бэлтгэл ажилдаа танилцахад үнэхээр багталтай санагдаж байна. Зэвсэг түвшний сургалтын нэгдсэн төв инхийг сахиулах ажиллагааны сургалтын үндэсний төв болох зорилтыг тавиан ажиллаж байна. За, мөн ирээдүйд нэгдсэн үндэсний байгууллагын стандартад нийцсэн инхийг дэмжих ажиллагааны бүсийн сургалтын төв болох зорилготой юм байна. Харин энэ удаагийн цэргийн баг ирэх сард үүргээ гүйцэтгэхээр Афганистан улсыг зорино.